За. За тантай төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Баярлаа. За сайхан баярлж байна уу? Ажил нь сайн уу? Оо, сайхан баярлж байна. Сайн сайн ажилласан. За тэгээд юуны өмнө энэхүү гоё цэцгийн баглааг маань танд илгээсэн. За, баярлалаа. За. За тэгээ мэдээж энэхүү гоё баярын тортыг хамт илгээсэн байна. За. За. Үүн дотор ийм гоё захиа байгаа. За энэ захиаг илгээсэн хүн маань өөрөө ингэж манай дээр авчиж өгсөн. 6 сарын 4 гэд. За үүн дээрс нь за хайртай ханаас нь За, Тэд маань зориулаад ийм гоё захиа ирсэн. За энэ захиа маш гоё. Ийм гоё сэтгэлээ гаргаж ийм гоё зурагтай юм захиа ирсэн байсан. За тэгээд энэхүү гоё захиаг нь би танд уншаад өгье. Хайртай хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Ядам хурууны минь эзэн хань чамдаа хэлэх үг байна. Хатан сөөхний минь аргамжаа хаан бугуйч хайртдаа шивнэх нэг үг байна. Ороо төрхөж чинь дүүрдэг юм шүү бидний гэр. Орчлон дуулзалсанд талархдаг юм аа би хувь тавиландаа. Одоо ч чамдаа дурласаар л байдаг юм шүү бүсгүй заяа. Хоосонгоос дүүрэн хүртэл хайрлсан, хоёроос дөрв болтол өнөр амьдарсан, хархаас халамжлах хүртэл төссөн, хатуугаас зөөлөн хүртэл ууссан. Харин үрд чамаагаа дэнцээр авах болно. Итгэл байгаа цагт эр нөхөр минь чи гундахгүй. Инээд байгаа гэрт эр нөхөр минь чи ганцаардахгүй. Ирж үнсүүлэх үрс минь байхад хаан бугуйч тасрахгүй. Ингэж хайрлах гэр бүлтэй байхад хаан бугуйч гандахгүй. Хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Чамдаа би хязгааргүй хэр хайртай шүү хань минь үргэлж намайг дэмжиж энэ сайхан амьдралыг цогцлооход чимэл миний төшөг толгоор байж ирсэн. Чамдаа маш их хайртай шүү гэд хайртай ханаас нь Баярлалаа. ийм гоё захиа ирсэн. За тэгээд энэхүү гоё захиаг нь танд хадгалаа. Баярлалаа. За за тэгэхээр та маань бас Сюрприз би энэ. Тийм. За тэгэхээр амьдралын жаргал зовлон гоныг бэрхшээлгээд маш олон зүйлсэд бас биенийхээ төвшиг авсан сайхан хандаа яг одоо энэ хөө хийж байгаа бичлэгнийхээ үеэс маш гоё урмын үг, сэтгэлийнхээ үг хэлэх боломжтой. Баярлалаа. Гинти гинтэн болоо чачирдаа гэж. За, баярлалаа. Хайртан тань ч гэсэн хайртай шүү. За. За тэгээд өвөн дотор ийм гоё бас бэлэг илгээсэн. Энэ бэлгийг энэхүү бичлэгний үеэр танд маань задлуулад өгөөрэй гэсэн хүсэлтийн дагуу та маань энэхүү бэлгийг бас задлах уу. За. За. За энэ зураг болохоор Наартор бодорсон энэ сайхан өдөр яг энэ баярт өдөр нь танд маань маш гоё нандин мэдрэмжийг төрүүлэх байхаа гэд хайртай ихнэр бидэнд Ойл баатар ойл. Боломтой яваа энэ л заахныг аав минь бидэнд зураад өгсөн орчлон дэрхийн үнцэнэг он цагта нийтгээд үлдээсэй. Хүн байх эрхэм чанарыг хүндлэл хүлээхийг л дарууг хаавна хэмээн амьдралаараа харуулсан амин үсэхэ тавдангаар түшүүлсэ. Сэтгэлдээ яваа энэ л зүүхийг ээж минь бидэнд заагаад өгсөн сэдв хорвогийн сан. өөртөө энэ сайхан өдөр ийм сайхан ичи аавын амин хайртай өрн оч мэлээ мэндэлсэн. Тэгээд намайг энэ олон жилийн хугацаанд хайраар, халамжаар, зүйлээр дутаагаагүй. Тэгээд энэ бол сайхан ичи ааваасаа өөж ас тэр сайхан хүмүүжил миний амьд байгаа. Тэгээд яг энэ өдөр нь хайртай ичи аавтай байгаа юм шиг тийм сайхан мэдрэмжийг л хандаа төрүүлэхийг бас хичээж явмаа. Тэгээд энэ хүү нийслэг маань та хэд маань гоё ячаад эхрийг маань баярлал дартаг хүчээ гэдэг чинь энэ хүү нийслэг хийсэн. За, баярлалаа. За, тэгээд нар торгоод ирсэн энэ гэгээлэг сайхан өдөр та маань дурсамж дөрөв сайхан өнгөрүүлээрэ. Тэгээд таныхаа гэр бүлд энэ хорвоо ертөнцийн аз жаргал, баяр баясгал хүмүүн болгон тохиолдог тэр сайхан зүйлс сайхан гэр бүлээр нь дүүрэн сайхан бэлгэж явах болтугай. Тэгээд баярын мэндийг дахин Баярлалаа. За, та бүхэндээ ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За, за, баярлалаа. Та маань дурсамж дөрөв сайхан өнгөрүүлээрэ. За. Баярлалаа. За, баярлалаа. Хүнлэл.